төвцөд компанитай холбоотой асуудлаар Монгол улсын ерөнхий сэдэд тавьсан асуултгын хариуг улсын хурлын чуулганы нэгдсэн уралдаанд хэлцүүлэхээр танилцуулж байна. 1. Дархны төмөрлөгийн үйлдвэр төрийн өмч төвцөд компанийн талаар ах зарим арга хэмжээний тухай засгийн газрын 2008 оны 4-р сарын 23-ны өдрийн 153 дугаар тогтоолыг хэрэгжүүлэх зорилгоор төрийн өмчийн орооны даргын 2009 оны 11-р сарын 23-ны өдрийн 333 дугаар тушаалаар ажлын хэсэг байгуулагдсан. Тус ажлын хэсгээс QSC ХХК үйлдвэр болон ил уурхад зэрэг хөрөнгө оруулалт хийж үйлдвэрлэн гарах бүтээгдэхүүний нэр төрлийг олжруулах мөн тус үйлдвэрийн эзэмшлийн төмрийн хөдрийн ордуудаас болон дархны төмөрлөгийн үйлдвэр төрийн өмч төвцөөд компани хувьцаанаас ямар нэг хувь эзэмшихгүй үндэсний компани юм гэсэн үндслээр дархны төмөрлөгийн үйлдвэр төрийн өмч төвцөөд компаниг концессийн гэрээгээр хувьчлах сонгон шалралтад санал болгосон байдгаа. Мөн Монгол улсын засгийн газрын 2014 оны 2-р сарын 28-ны өдрийн 69-р тогтоолоор уул уурхай металлургийн цогцлбор байгуулах төслийн концессийн гэрээг байгуулах эрхийг эдийн засгийн хөгжлийн сайдад олгож дархны төмөрлөгийн үйлдвэр төрийн өмч төвцөөд компани удирдлагын эрх болон хөрөнгийг концессийн гэрээний хугацаанд QSC хязгаарлагдмал хариуцлагатай компани шилжүүлэх ажлыг зохион байгуулахыг төрийн өмчийн хороонд үүрэг болгосны дагуу төрийн өмчийн орооны 2014 оны 4-р сарын 15-ны өдрийн 155 дугаар тогтоолоор дархан төмөрлөгийн үйлдвэр төрийн өмч төвцөөд компани удирдлагын эрх болон хөрөнгийг QSC хязгаарлагдмал хариуцлагатай компанид шилжүүлсэн байна. 2. Монгол улсын засгийн газрын 2022 оны концессийн гэрээ цоцлох тухай 148 дугаар тогтоол болон төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын 2022 оны дархны төмөрлөгийн үйлдвэр хувьцаат компани удирдлагын эрх болон хөрөнгийг QSC хязгаарлагдмал хариуцлагатай компаниас буцаан шилжүүлэн авах тухай 123 дугаар тогтоолоор дархны төмөрлөгийн үйлдвэр хувьцаат компани концессийг хүчингүй тооцож төрийн өмчөд буцаан авах шийдвэр гаргасан. Мөн дархны төмөрлөгийн үйлдвэр хувьцаат компани 2014-с 2021 оны үйл ажиллагаанд сангийн яам, төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар, татварын ерөнхий газар, гайлийн ерөнхий газраас хамтарсан хяналт шалгалт хийсэн бөгөөд хяналт шалгалтаар QSC хязгаарлагдмал хариуцлагатай компани дархны төмөрлөгийн үйлдвэр хувьцаат компанид хөрөнгийн удирдлагын эрхийг хэрэгжүүлэхдээ концессийн гэрээний үүргээ хэрэгжүүлээгүй олон зөрчил гаргаж нийт 1 их найд 233 тэрбум 781 сая 640 мянган төгрөгийн хохирол учруулсныг тогтоосон байна. Дээр хяналт шалгалтын дүнтэй холбогдуулан дархны төмөрлөгийн үйлдвэр төрийн өмч төвцөөд компанид учирсан хохирлыг нөхөн төлүүлэхээр төрийн өмчийн бодлого зохицуулалтын газраас шүүхэд нэхэмжил гарган ажиллаж байгаа бөгөөд дархны төмөрлөгийн үйлдвэр хувьцаат компанитай холбоотой нийт 8 хэрэг шүүхийн байгууллагад хянагдж байна. Дархны төмөрлөгийн үйлдвэр хувьцаат компани 2014-с 2021 оны үйл ажиллагаанд хийсэн хяналт шалгалтын дүнгийн талаарх дэлгэнгүй мэдээлэл болон тус компани концессийн гэрээгээр хөвжилсэн сонгон шалралтай холбоотой дэлгэнгүй мэдээллийг улсын хурлын гишүүдэд хөвлөн тараасан болно. Анхаарал тавьсанд баярлалаа. За ажлын засгийн гишүүдийг танилцуулъя. Монгол улсын сайд засгийн